Юла Верте. Хүн бол байгалийн нэг хэсэг. Тэр шутгаараа таны амьдарч буй гэр, хүрээлэн буй орчин нь байгаль, хүн хоорондын харилцааг холбох гүүрний юм. Жилийн дөрвөн улиралд эрүүл, ногоон орчинд байгалийн сайхны гэрээсээ толдон амьдрах тав тухыг танд санал болгож байна. Байгальд амьдарцгаа. Вилла Верде. Вилла Верде хотхон нь хотын төвөөс 5 км, Вогдуулын зурвасаас 300 м зайд сүндэрлэн бослоо. Өөрөөр хэлбэл агаар талханга ирж очих зайтай газар Вилла Верде шинэхэн хотхон таныг хүлээж байна. Вилла Верде хотхон инженерийн төвийн нэгдсэн шугам сүлжээнд бүрэн холбогдсон байгаа нь энэ төслийн хамгийн том давуу тал онцлог болж байгаа. Хот төлөвлөлтийн ерөнхий стандартын дагуу нэг га талбайд 460 хүн байхаар заасан байдаг боловч одоогийн байдлаар Улаанбаатар хотод нэг га талбайд 2000-2500 хүн оршин сууж байгаа нь дээрх стандартаас 5.5 дахин их байгаа юм. Харин Вилла Верде хотхонд 2 га талбайд ердөө 108 айл амьдрахаар төлөвлөгдсөн бөгөөд дунджаар 250-270 оршин суугч амьдрна гэж тооцвол энэхүү стандартаас 2 дахин бага буюу Улаанбаатарын одоогийн жишгтэй харьцуулахад оршин суугчдын нэгтрэл нь даруй 11 дахин бага байна. Вилла Верде хотхон нь 5 давхар барилгуудаас бүрдсэн боловч 13 хүний даац бүхий том цахилгаан шатаар тоноглогдсон нь бас нэгэн онцлог юм. Мөн нэг орцонд 10 айл буюу давхардаа зөвхөн 2 айл байхаар төлөвлөсөн байгаа. Холбооны бүгд найрамдах Герман улсад үйлдвэрлэгдсэн сантехникийн хэрэгсэл төхөөрөмжүүдээр иж бүрэн тоноглогдсоноос гадна шалны халаалтын системтэй Home Automation буюу оршин суугчдын үйл ажиллагааг илүү хөнгөвчилсэн орчин үеийн гэрийн хэрэглээний автомат удирдлагаар хангагдсан нь давуу тал юм. Дээврийн хувьд Антарктидад ихэвчлэн хэрэглэгддэг холбооны бүгд найрамдах Герман улсад үйлдвэрлэгдсэн EPDM мембран дээвэр сонгож ашигласан. Энэхүү EPDM мембран дээвэр нь хасах 50 хэмээс дээш температурт ч тэсвэртэй бөгөөд 50 гаруй жилийн ашиглалтын баталгаатай байдаг. Тус хотхон нийт 209 дулаан зогсоол болон 90 гадна зогсоолтой. Аюулгүй нөхцөлийг хангах зорилгоор автцан болоод явган зорчигчдийн хөдөлгөөнийг тусгаарлсан төлөвлөлттэй. Тухайлбал ногоон бүсэд автомашин нэвтрэх боломжгүй бөгөөд байр бүр 10 өврийн явган хүний 2 орцтой юм а. Манай төслийн гол онцлог давуу талын нэг болох зайсан орчмын хотхонуудын гол асуудал болсон ус талааныг төвийн инженерийн шугам шүлжээнд иж бүрэн холбогдсоноор онцлог давуу талтай. Энэхүү ажлын хүрээнд бид зайсан орчмод анх удаагаа ус болон дулаан хэмжээ 1.7 км шугамыг далайн түвшнээс дээш 1390 м-ийн түвшинд холбосноор онцлогтой юм а. Мөн зайсан орчмын хэрэглэгчдийг цэвэр усаар хангах 2000 м3 босон сангийн хамгийн ихний түгээгцэгт манай цэвэр усны шугам холбогдсоноор хамгийн ихэнд усаар хангагдах төслийн нэг болно. Төслийн манд бохир ус зайлуулах систем нь зайсан дэд үтс холбооны төвийн бохир ус зайлуулах системд холбогдож өгсөн байгаа. Халаалт авахаас өмнө болон халаалт зогсны дараа хавар намрын сэрүүн өдрүүдэд хотхны айл өрхүүдийг дулаанаар хангах нэмэлтээр цахилгаан тоог төлүүлж өгсөн. Ингэснээрээ хотхны айл өрхүүдийн тав тухтай байх нөхцөлийг бүрдүүлж өгсөн. Зочны өрөөндөө хамгийн том уужим цэлгэр цохой төлөвлөж өгсөн бөгөөд ногоон байгууламжуугаа харж байгаа харууд цайтай хэсэг юм. Мөн галтогоо болон мастер ариун цэврийн өрөөндөө цонх төлөвлөж өгсөн онцлог байгаа. Зочны өрөө болон галтогоо нэгдмэл байдлаар онцгоны өрөөнүүд нь тусдаа байснаар урсгал чиглэл холигдохооргүй төлөвлөгдсөн юм а. Айл болгон битүү болон задаа гэсэн хоёр такт төлөвлөж өгсөн бөгөөд задаа тактны шилэн хаалт болон битүү тактны шилнийх нь өнгөн ногоон өнгөөр сонгож өгсөн. Давхартаа хоёрхан айлтай 13-ны багтаамжтай Европ брендийн шинэлтрийн лифт төлөвлөж өгсөн. Шалны халаалтын системийн онцлог давуу тал бол ашиглалтын зардал баг, өрөөгчийг далах, дулаан дамжуулалтын үр ашигтай, цэвэр цэмцгэр тав тухтай оршиныг бүрдүүлж өгдөг давуу талтай. Шалны халаалтын системийн шум хоолой холбох хэрэгсэл бүх тоноглолуудыг Porsche улсын Cayenne брендийн чанартай материалуудаар хийж гүйцэтгэсэн. Авто зогсоолын агаар сэлгэлтийн системийн хувьд машины утас аргах систем болон
гал гарсан тохиолдолд утагдтай айллах системийг төлөвлөж өгсөн. Айллуудын агаар сэлгэлтийн системийн үед өрөөний агаар сорох систем болон хиншүүс сорох системийг тус тусад нь шийдэж өгснөөрөө орчин үеийн шийдлийг оруулж өгсөн. Агаар дамжуулах хоолойг дугуй огтлтой хоолоогоор хийж гүйцэтгсэн. Энэ нь эсэргүүцлийг багасгаж, сорлтыг сайжруулдаг. Намайг Огата Матомо гэдэг. Монголд ирээд 6 жил болж байна. Барилга, ландскейп, хот байгуулалтын дизайнерийн мэрэгжилтэй. Энэ төслийн ландскейпийг хариуцаж ажиллаж байна. Энэ бол миний хамгийн дуртай ажил. Төслийн ландшафтын онцлог нь Holistic Landscape Design суурилсан явдал. Holistic Landscape Design гэдэг нь хүн төрөлхтөн байгалаас бий болсон учраас байгаль нь бидний хувьд гэр бүл мэт зүйл юм. Өөрөөр хэлбэл хүн төрөлхтөн байгальд байхдаа баян талсаг байдал, тав тухтай байдал, хүчрэх байдлыг мэдэрдэг. Үүнийг Holistic гэдэг байгаа юм л та. Хүн байгалийн дунд байхдаа эрүүл чирэг болж байдаг. Үүнийг дизайнда илүү суулгаж өгье гэж хамгийн түрүүнд бодсон. Байгалийн үзэгсэлэнд харснаар хүний сэтгэл санаа очирч, эрүүл мэндэд тустай байдаг. Мод болон хад чулууг голчлон ашиглаад байгаа нь чулуунд бидэнд хийж бүтээх урам зориг өгч байдаг бол ногоон байгаль ойм олно. Бидний хувьд гэр бүл мэт зүйл юм. Загварын санаа нь энтхийн эргэн тойрны улсаас санаа авч, эргэн тойронд байгаа улсын хамгийн үзэгсэлнтэй хэсгийг энд авчирхыг зорж, үзэгсэлнт байгалийг дүрслэхийг хүссэн. Тиймээс уулын чулуу, уулын мод зэргийг оруулж өгсөн. Инженер энд амьдрах хүмүүст багч гисэн ая тухтай байдлыг мэдрүүлэхийг хүссэн. Өнөө хүртэл гоё барилга байшин барихыг л чухалчилж байсан бол ирээдүйн чиг хандлага бол барилга, түүний эргэн тойрны ландскейп хоёрыг нэгдмэл байдлаар нь бодож, харилцан зохицол гэдэг утгаар нь хандах шаардлагатай болж байгаа юм. Энэ төсөлд Монгол улсад хамгийн том гэж хэлж болохоор 200 метрийн урттай модерн Япон чулуун өрлөлтийг миний бие гүйцэтгсэн явдал юм. Миний хувьд Улаанбаатарын цаашдын хөгжилд багч гисэн хов нэмэр оруулж чадвал баярлах байна. Ташрамт дуртагт энэхүү ландскейп дизайныг хийх боломжийг олгосон Magnus Centurion Construction-ы хамт олонд талархаж байгаагаа илэрхийлье. Манай отхны цэвэр усны систем нь дэлхийд хэргүүлэгч Польш улсын Кантерн брендийн бэхжүүлсэн PPR шугам хоолой холбох хэрэгслүүдийг ашигласан. Энэ нь шугам хоолойнд зэвний асуудал үүсгэхгүй байх давуу талтай юм аа. Мөн каранта нээсний дараа хэсэг хугацааны дараа халуус гардаг бол манай төслийн хувьд нэмэлтээр эргэлтийн шугам төлүүлж өгснөөр карант нэхэж шууд халуус хэрэглэх боломжтой болж байгаа юм аа. Мөн төөс ирж байгаа цэвэр усыг Германы ус зөөлрөгч хөрөмжөөр зөөлрүүлж айл өрх бүрт түгээж байгаа. Айл өрхүүд маань карантаасаа шууд зөөлрүүлсэн цэвэр усыг хэрэглэх боломжтой болж байна. Мөн зөвлөг ногоон байгууламжийг услах услагааны 4 цаг гаргаж өгсөн байгаа. Охир усны системийн салбар болон босоо хөвтэй шугам хоолойг дууд тасгаарлагчаар орооч өгснөөрөө шугамд орсох усны чимээ сонсогдохгүй байх давуу талтай болж байгаа юм аа. Утгандаа автомат гал унтраах спринклер систем болон энгийн гал унтраах систем мөн галын автомашин холбогдох цэгийг төлөвлөж өгснөөр хэрэглэгчдийн аюулгүй байдлыг хангаж өгч байгаа юм аа. Утгандаа бид дээврийн ус зайлуулах систем болон гадна зам талбайн ус зайлуулах систем мөн фантусны усыг зайлуулах нэгдсэн ус зайлуулах систем төлөвлөснөөрөө отхны маань айл өрхөд шавар шалбаагүй цэвэр цэнцгэр тав тухтай орчинд амьдрах нөхцөл маань бүрдэж байгаа юм аа. Интернетэн гурвалсан үйлчлэл байгаа. Энэ нь бол сүүлийн үеийн төвшөлт технологи шилэг кабелийг шууд айл руу татаад хурдыг нь болохоор 1 гига хүртэл татах боломжтой. Хот өнгийг маань бүхэлд нь хяналтын камер систем бүгд 8 хятад орсон Hikvision брэндийн ханху үед өнгөтөр бичих чадвартай тийм камер суулсан. Сүхтэр буюу оператор маань 24 цагаар цэвэр бохор ус, халаалт, агаар сэлгэлт эднээрээ бүгдээрээ хянагдаад байж байгаа. Янз бүрийн асуудал гарвал бид нар маш хурдан арга хэмжээ авах боломжтой. За үүн дээр нэмгдээд ус алдалтын мэдрэгчүүдийг энэ бие системдэр олдсон. Ус алдах тийм их мэдээлэлд гарвал бие системээр дамжуулан оператортой шууд мэдээлэлээр нь тэрний дагуу сүүхийнх нь арга хэмжээ цаг алдал байх боломжтой. За мөн айлын хоом автоматчныг ер нь бол нэлээ өргөн хүрээнд өргөдөх боломжтой орсуулсан байгаа. За тэр нь кабелээр болон байрсаар айл айлнаар байж болно. Дэлгэцний хувьд болохоор таны машин зогсож байгаа зогсоолын камерыг оруулж болно. Хүүхдийн тоглож байгаа тоглоомын талбайн камерыг оруулж болно. Хэрэглэгч өөр хөвслөөр хөвжүүлэх нэмэх боломжтой. Ер нь бол BMS буюу Building Management System-ийн нэмэх утгнууд орон сууцны дээр их ахтар хэрэглэдэггүй
жижиг тоноглуудад тавьсан мэт болохоос биш. Манай энэ төсөл шиг юм бүрэн хэмжээгээр юм хийсэн төслүүд бол маш ховор байгаа. Жим өвчний хэмнэлтийн тухай орчин үед их яригдсан аунд зориулж жим өвчний хэмнэлтэд тоноглолт тавихаас гадна бас тухайн цэгүүд дээр нийтийн эзэмшилтэд бид зориулж мэдрэгчтэй гэрлүүдийг тавьсанаар жим өвчийг олон илүү хэмнэх боломж болцоо бүрдсэн байгаа. Үүнд нэг онцлогийг дурдах юм бол бид жишээ нь автокрашд яг машин бүрийн дээр мэдрэгчтэй гэрэл тавьсанаар бүхэл бас гуугаар тухайн зогсоол дээр тавих машинд зориулсан гэрлэл асаад хэмнэлт үүсэх болцоотой болж байгаа маа. Эко машинууд ер нь сүүлийн манай Монголд их орж ирж байна. Тэгэхээр манай хэрэглэгч байр авсан хүмүүс маань хэрэгсэл гам машин тав байх юм бол нийтийн эзэмшлийн зогсоол дээр хоёр цахилгаан машин зогсоол байгаа. Үүн дээр цахилгаан зэрэглэгч, өнөрсөд зэрэглэгчийг бол зориулж хөөрдөлсөн байгаа. Үндсэн тоноглол материал, цахилгааны материалын хувьд бол сүүлийн үеийн төвшөлт технологи зөвлөсөн материал хамжийг ашиглаж бий болгосон. Дээвэр барилгын хамгийн чухал зүйлийн нэг байдаг. Барилгынхаа дээвэрт 2 анзын дээвэр тосож гисэн байгаа. Үүн хавтгай болон налуу хачилттай 3 дээвэр гэж 2 анзын дээвэр тосож гисэн байгаа. За дулаалгын үед бол манай 250 мм долоонтой EPS хөөсөн зэрэг дулаалгатай керамзит налуулгатай PVC ус тусгаарлагчтай ийгдсэн байгаа. Фасадны үед манайх 100 мм долоонтой 100-ийн нэгтэй чулуу өнгөөр хоёр үе амд оруулж хийгдсэн байгаа. Үүний гадуур Солонгосын Hobbs брэндийн метал хөнгөн цагаан хавтангаар ийгдсэн байгаа. Энэ хавтангийн маань давуу тал нь гэвэл дуу чимээ тусгаарлан дулаа алдахгүй, өнгөө алд зэвэрхгүй гэсэн давуу талуудтай байгаа. За, налуу уучлалтай 3-р дээврийн үед бол варн дээвэр хийгдсэн байгаа. Варн дээврийн үед бол 2000 гаруй жилийн дурс шалгагдаж ирсэн байгалийн гаралтай бүтээгдэхүүн байгаа. Бусад дээврийн материалаас ялгаатай нь гэвэл чанартай өнгө үзэмж сайтай. Үүгээр манай хотхны өнгө үзэмж болон үн төрхийг илэрхийлж байгаа маа. Бидний ашигласан материал барилаг байгууламж, тогтчлэлт, архитектурын үзэмж, том цонхнууд нь байгалийг ойроо сарах боломжийг олгож, аль болох байгалийн болохыг хичээсэн. Вилла Верде хотхны оршин суугчдын амар тайван амьдрах орчныг бүрдүүлэх, ялангуяа ахмад насны амьдрах таатай орчин, хүүхэд багчуудын тоглож зингэх нэн сайхан нөхцөлийг хангах зорилтыг өмнөө тавьж, энэ зохицолбрыг барьж байгуулан хүлээлгэн өгөх болсондоо манай хамт олон туйлын их баяртай байна. Байгалийн үзэгсэлэн төгс бүрдсэн богд дүнжин гаруй хайрхнаа төшин айлсаж, эрүүлэнх, аз жаргал дүүрэн байх болтугай. Байгальд амьдарцгаая. Вилла Верде.